강화되었습니다. 또 무시하러 나왔으니까 아빠 바람도 죽인다. 명가라. Так, ах, то... Я гибну сейчас на сварку. Юм вот от этого, Зейн. Я хочу. Мэтгүй бороо. Энэ тавар зөхөн алга энэ. Ээээ. Хэцэн гэж юу? Наа чи одоо ямар дүрдээ орц хөлгөө ой. Ой. Ой, хөлгөө. Уу, цакуй. А цакуй. Юу тэн дүүгач. Нийх юм болов? Бид нүгэ асаа шатсан. Оо, алахгүй мэрэ. Ин гүсэг яг даа хөөгд том бай. Зотара. Юу чинь дүү өндөр аяа. Unlucky. Окей. Ой, юу вэ? Би ч гэсэн 30 левел үрц болчаад рестом дараад цаа. Дарын айтэм гэж юм байгаад л. Бага штэ уулна. Бага штэ. Би одоо авч мацсан л явж байгаа штэ яг үнэн дээр. Дарын хнайт. О, анзаки. Бум, шаарто. Экс машин гэж шүү. За, thank you. Так вот, тэний тавын тоо зэрэг натурал айтэм авдаг айтэм чинь айтэм чиг нэ хотгейч заримдаа ингэж сонин дарагдаад нөө. Үгүй ээ, би скин дээрээс татсан шүү дээ. Тэр зүгээр нөө. Зүгээр. Энийг хэргэлдэг юм биш үү? Яаж яах. Тэгээ жарай байдгүй. Хэрвээ байхгүй байхгүй шүү. Ёсш. Таваком тайм байна те. Stone Force Mirror Shield. Чиний өөртөө 70 л да. Гэтэ кроно хийж алмааргүй байх юм. Ямар. Бул таарч шүү.
Угаар Тэр чинь үнэн их дээ. өрмийн хангиг авчихгүй. Тэгэхгүй. Шаштай. Let's go, hold, hold. Бизнес бол наа чи очихгүй шүү гэсэн би бүр энд гэн өөдөж байгаа чинь гэдэг. Бикэн бай шүү. Ими фуад шимплиц бай гэдэг яах. Тот чи горч дуусан нөө. За одоо бүр хийх ч юм болохгүй. Хорг яхас бүлэг. Одоо ч бай байгаасаа бай гарч байгаа биш үү? Guys. Nice. Чи нара, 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 нара. Натро ойлчала. One kebab, please. Над хийхгүй чи хөөсөн юм аа мөнгө хөлөг алж мансна исэнтэй томтын мантын пю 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 өтөр гэж байгаа мөнгө хөлөг пю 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 өтөр гэж байгаа юм байна заа яг ч юм бэ пю пю шат таяа үнзэр үнзэр би төв авс Ёо. Та бараг энерги дуусчлаа дөө. Ёо. Мөнх төгөрөг бүр уцаа алтлаа сая. Би бол баатартай альцтай биш юу? Нэмэх нэг хэрэг үлээ. Энийг одоо талганаа. Окей. Хөрөн дөдөн ка. Пешер у нас. Манай 4-ийн лонг муу ш. Дүүх чиний жип юм чи 775 ч гэсэн амар фаар билсэн. Би юу? Э. Тэн надаас илүү ш. Юу? Эхний 20 минут юу фаарндаг ш. Надаас илүү ч дээ юм гэж хэлсэн. Би бүр эхний 20 минут дээр бүр шивэр шившгэ хутгуулсан юм ч угаасаа. Баларсан шүү дээ ихний 20 минут арих уугаад. Тэ дээр тэгээ 3 ицсэн мөлөө. За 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 жоохон наалах уу? Жоохон наалдаг уу? Бич дээ. Стрим хийчихсэн онтраа чи тэгээ 3-лаа нэг хоорондоо нэг юм яриаддах. Аа яаж та тоцдаг шүү. Стрим дээрсэн дачаах. Юу уулах юм яах юм?